Бурхан минь тур байж байгаараа бүтэн сайн өдөрлөө болзъя гэл ингээ явцдаг те. Бурхан бол бүтэн өдөр биш, 7 хоногийн 7 өдөр те, бүх цаг хугацаанд нь тантай харилцаатай, надтай харилцаатай байхыг хүсэж байх чинь. Үгүй, бүтэн өдөр л би тантай болцсон. Та ингээд бусад өдөр нь байж байгаараа. Би амьдралаа бодох хэрэгтэй, ажил төрлөө хийж мөнгө олох хэрэгтэй, үр хүүхд, эхнэр хүүхдүүдээ тэжих хэрэгтэй. Тийм учраас Иесус түр байж байгаараа гэд яваад байна уу? Дахиад би танд хэлье. Бас дахин хэл. Та өөрөөсөө булаагдшгүй сайныг сонгож аваарай. Энэ бол Иесусийн хөлд зуух. Үүнийг битгий мартаарай. Өглөө болгон Иесусийн хөлд очиж суугаарай. Тэгээд Иесус юу хүсэж байгаа? Иесусийн тэр сургаал тэ, тэр тушаалуудыг та сонсоод түүнийг үйлдээрэй. Энэ бол өөрөөс тань, өөрөөс чинь булаагдшгүй сайн буюу үнэ цэнтэй тэр зүйл юм. Амен.